Нарыг дуудах манифест. Хэрэв та өөрийн сүнсний хамтрагч төгс холбоог хүсэж байгаа бол, хэрвээ та бие биенээ гүн гүнзгий мэдэрч ойлгодог, амар амгалан, чин үнэнч, сайхан хайрын харилцааг хүсэж байгаа бол энэхүү хайрын манифестийг орой бүр унтахаасаа өмнө сонсож, сэтгэл дотроо давтан хэлж, өөрийн энергийн хэлбэлцлийг хайрын давтамж дээр тааруулаарай. Ингэснээр таны хайрын талаарх буруу итгэл үнэмшил өөрчлөгдөж, далд ухамсарт тань өөрийнхөө талаар болон хайрын тухай зөв итгэл үнэмшил гүн бат сууж өгснөөр ертөнцөд та сайхан хайртай учрах эрхтэй нэгэн гэдгээ тунхаглаж байгаа юм. Тэр хэрээр таныг хайрлах зөв хамтрагч таны энергид татагдан ирэх болно. За, эхэлцгээе. Би өнгөрсөнд бүтээгүй хайрын харилцааг тавьж явуулж байна. Намайг өвтгөж байсан тааламжгүй харилцаа бүхэн өнгөрсөн цагийн голд урсан алга болж байна. Миний зүрх сэтгэл эргэн сэргэх зам дээрээ байна. Би хайрын гэрлийг хайж байна. Миний зүрх сэтгэл эдгэж сайхан хайрыг хүлээж авахад нээлттэй байна. Би чин үнэнч. Би биенээ гүн гүнзгий мэдэрч ойлгодог эрүүл хайрын харилцааг хүсэж байна. Би хайрлуулахыг өөртөө зөвшөөрч байна. Миний бие ухамсар, сүнс болон зүрх сэтгэл минь хайрыг хүлээн авахад бэлэн байна. Би өөрийгөө хайрладаг. Би өөрийгөө хүндэлдэг. Намайг үнэнчээр хайрладаг. Чин зүрхнээсээ ойлгодог. Намайг эрхэмлэн хүндэлдэг эерэг зөв хайрын харилцааг би хүртэх хэрэгтэй. Би сайхан хайрыг хүртэх үнэ цэнтэй нэгэн. Би халамж хайрыг мэдрэх гэж хорвоо ертөнцөд мэндэлсэн. Би хүнээр хайрлуулах гэж, хүнийг хайрлах гэж энэ дэлхий дээр ирсэн. Би бүхий л бие сэтгэлээрээ өгөөмөр хайрыг хүртэх гэж ирсэн. Би энэ насанд минь таарах хамгийн дээд хувь хишиг ерөөлөөр учирсан заяаны ханаа дуудаж байна. Өөрийнхөө soulmate амьдралдаа дуудаж байна. Миний хүсэн хүлээсэн, мөрөөдөж авсан сайхан хайртыг минь ертөнц над руу илгээж байна. Ухаалаг, уужуу тайван, энэрэнгүй, өгөөмөр сайхан хайрт минь амьдралд минь хүрэлцэн ирлээ. Би өдөр бүр хайрлуулж байна. Хайрын энерги намайг. Орхин авч байна. Би энэ насандаа учрах хамгийн дээд хайраа олсон. Дулаан өгөөмөр мэдрэмжийг би өдөр бүр түүнээсээ хүртдэг. Бид бие биенийхээ зүрх сэтгэлийг анагаасан хамгийн эрүүл зөв харилцаатай. Бид биесээ хүсэмжилсэн хайрын дээд мэдрэмжтэй. Бид үргэлж нэгэндээ амар амгалан, аз жаргалыг мэдрүүлж байдаг. Төгс төгөлдөр хайрын холбоог бид үүсгэж чадсан. Эрхэм дээд хувь ерөөлөөр учирсан гайхамшигтай хайрыг би хүртсэн азтай хүн. Би амьдралын минь түшиг тулгуур болсон өгөөмөр хайртайгаа учирсан хувь заяатай хүн. Би энэ насандаа чин үнэнч сайхан хайртай учирсан дээдийн дээд хувь хишигтэй хүн. Энэ насанд минь учирч болох хамгийн дээд хүмүүн болох хүсэмжит хайртыг минь над руу илгээсэнд баярлалаа. Надтай төгс зөгцсөн ухаалаг, хайр татам, ажилсаг, хөдөлмөрч, уужуу, энэрэнгүй, эерэг зөв хүнийг амьдралд минь учруулсанд талархлаа. Намайг хайрладагт баярлалаа, хайрт минь. Намайг ойлгодогт баярлалаа, хайрт минь. Намайг сонсдогт баярлалаа, хайрт минь. Надтай ярилцдагт, дэмждэгт баярлалаа, хайрт минь. Надад чин үнэнч байдагт чинь талархлаа. Надад цаг, мөнгө, анхаарал халамжаа зориулдагт чинь гялайлаа. Надтай энэ насыг туулах гэж ирсэн заяаны хань минь. Хайрын дээд хань минь, чамдаа баярлалаа. Бидний сайхан ирээдүйн төлөө ажиллаж хичээнгүй байдагт хөдөлмөрч чамдаа баярлалаа. Бидний ирээдүйн үр хүүхдүүдийн төлөө өөрийн биеэ хайрлаж эрүүл зөв амьдралын хэвшилтэй чамдаа баярлалаа. Бидний ирээдүйн эрүүл харилцааны төлөө ойлгож, сонсож, ярилцаж, дэмжиж тусалдаг чамдаа баярлалаа. Ерөөлөөр учирсан чамдаа.